Сайн байцгаана уу Мэлхий ордныхоо 2025 оны 3 дугаар сард Мэлхий ордныхны амьдралд гариг эргэсийн байрлал хөдөлгөөнөөс үүдэлтэй онцгой өөрчлөлтүүд тохиолдох төлөвтэй байна. Эдгээр өөрчлөлтүүд нь ажил мэргэжил, санхүү, хайр дурлал, эрүүл мэндийн талбарт өөрчлөлт шинэчлэлт ирнэ. Сарын дунд үеэс эхлэн таны ажил мэргэжилд агц дэвшилт гарч амжилт дээд зэгтээ хүрэхийг од эрхэс зөгнөжээ. 3 дугаар сарын 29-нд болох нар хэртэл таны амьдралд шин боломжуудыг авчрах бөгөөд энэ үеэр сайн амарч эрч хүчээ сэлвхийг зөвлөж байна. Мөн 3 дугаар сарын 14-нд болох сарны хэртэлт нь оюутан сорогчдод илүү их нөлөөлж сургалтын үйл явцад өөрчлөлтүүдийг авчрах магадлалтай. Эдгээр огторгуйн үзэгдлүүд нь таны ажил мэргэжил орчин хамт олон байгууллагад шинэ өөрчлөлтүүдийг авчирч карьерийн өсөлтөнд эргээр нөлөөлнө. Энэ сард санхүүгийн байдал сайжирч мөнгө олох янз бүрийн боломжууд гарч ирнэ. Дээд албан тушаалтууд болон гэр бүлийнх нь гишүүд таны санхүүгийн зорилтыг биелүүлэхэд туслах бололтой. Мөн энэ сард гэнтийн тооцоололгүй ашигтай зүйлс тохиолдох магадлал өндөр байна. Хайр дурлалын талбарт энэ сард таатай боломжууд гарч ирнэ. Ганц бие Мэлхий ордных нь насан туршийн хамтрагч авах магадлал өндөр байна. Харин хосуудын хувьд харилцаагаа шинэ түвшинд гаргаж гэр бүлийн сайн сайхан ажил байдлаа дээшлүүлэх боломжтой. 3 дугаар сарын 20 хүртэл эрүүл мэндийн хувьд асуудалгүй байх боловч үүнээс хойш эрүүл мэндтэй онцгой анхаарал хандуулах хэрэгтэй. Өөртөө дасгал хөдөлгөөн, хоолны дэглэмээ анхаарна, эрс өөрчлөлт хийх сэтгэл санаагаа тайван байлгах нь чухлаа. Ерөнхийдөө 2025 оны 3 дугаар сар Мэлхий ордныхны хувьд гариг эргэсийн байрлал хөдөлгөөнөөс үүдэлтэйгээр ажил мэргэжил, санхүү, хайр дурлалын талбарт шин боломжуудыг авчрах бөгөөд эрүүл мэндтэй анхаарч өөрийгөө хөгжүүлэхэд тохиромжтой үе байх болно. Та лайк, subscribe дараад бусдад түгээгээрэй. Сайхан сэтгэлийн коммент бичиж үлдээж байгаарай. Баярлалаа.